ирсэн хараг баригтай. Баруун зүг. Олон ай тэр. Олон тамирчдыг бас цэвэр нокаутаар ялж ирсэн ийм Зүгээр. туршлагатай. Манай шилдэг боксчийн нэг байгаа. Бата дасгалжуулагчаа. Шүгчээ. За балаа юм болж байна. За яасан. Манай тамирчин ухаалч босч ирдгүй. Үлдчих, үлдчих, үлдчих. Тэгвэл одоо нойлсон танай спортоор. Болохгүй. Манай спортоор ойлгохгүй. Би нэг тамирчин олоод ирье. Одоо аваад ирье. Яасан гинэ? Тамирчин олоод ирье. Оо! За манай нэрт дасгалжуулагч Бата маань үлэгч дундаасаа өөрийн тамирчдаа олгож байгаа байна. Энүүгээр дүүрэн тамирчид байна. Бүдүү тамирчин байна, турхга тамирчин байна. Гөгсөн тамирчин байна, залуухан тамирчин байна. Энэ яасан гоё тамирчин бэ? Энэ шивээстэй тамирчиг үрж байна. Алгадчихад дэмжээнэ вэ? Эрхэм хүндэт үзэгчдээ, та бүхний төлөөд болсон нэгэн сайхан залуу гарч ирж байна. Уран баярч чаддаг шин. Ой. Дасгалжуулагчийн ард алтдаг хөө. Урдтал занхаагаа далхаад ах юм аа. За шогшин шүү. Хоёр гараа энэ дээр тавьчих. За дэмжээд алгадчихад үгүй. Энэхүү гарч ирж байгаа тамирчин бол манай тамирчин алтан шагаатай өнөөдөр халт тулдах ёстой юм байгаамаа. Хоёр тамирчин. Ай! Хаш! Яаж чина чи? Бодоогүй шүү дээ. Чи миний хойноос миний хойгоор ордог нь юу юм бэ? Яах гээд байгаа юм? Оо, амжилт төс тэрвэрх гэсэн гинэ. Аа. Тийм байлгүй. Тийм хэлгүү дээ. Тайв. Аа. Манай Яас аймхай юм бэ? Шууд намайг урдаа бариад тахтай юм бэ? За бид тэр орж хувцас олчоод ирээд. За тэг тэг. Аша. Гүүлдэ гүүгээч тээ. Сая эндээс гарч ирэхдээ их гой хөнгөн шиг гарчсан. Энэ жоохон шоконд орчих шиг боллоо. Нилээ туняа муутай ороод явчлаа шүү тийшээ. Шүүгч. Аа. Энэ юу юу энэ манай мэрэгжлийн тамирчин чи мэрэгжлийн бус амтлаг нэг л зохин штэ зүгээр юм уу? А тэрийг бол би мэдэхгүй. Тэр түргэн тусламж эмнэлгийн дууссан энэ хүн зориулсан. Оо яана энэ хүний маань бүр явуулчлаа. За билээ билээ. За. За тэгэхээр би юуг нь нуух вэ? Яагаад маш өндөр бооцоотой вэ гэсэн бэ? Энийг би тайлбарлая. Манай продакшнтай өнөөдөр хөгжилтэй хэл компани хамт олон хамтарч байгаа. Хөгжилтэй хэл компани хэрвээ гарч ирсэн үзэгч ялагч болох юм бол гадаадад 100% үн төлбөргүй аялах эрхийн бичгээр шагнах ёстой юм аа. Тийм болохоор энэ үзэгчийгээ би ялагч болоосоо гэж бодож байна. Энэ хүн маань ялагч болохын тулд хамгийн гол нь та бүхний урам зориг өгөх алга ташил уухай дуу хоолой байх ёстой байгаа юм шүү үзэгчдээ. За ингээд тамирчдаа урьж байна. Билээ. Манай тамирчин билээ шүү. За. Хоёр тамирчин. За орч. Ой ой чи хаагур нь орох гэдэг юм чи. Наа чи хаалга гэж юм байхгүй. Ерөөсөө энэ өгний намсаа ор. Ор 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 ор. Эй, харж байна уу? Харж Харж байгаа юм уу байна. яраа гэдэг юм. Хүүе! Яамаа. Ой, буцаа гараад ирээ, гараад ирээ. Гараад. Бой. Хараа жоо ингэлдээ. Ингээч дээ. Аа. Өвс идэж чи усууж яасан юм ааш нэг. Оо би ч биш юм аа. Адилхан юм байна, адилхан юм байна. Ингээ орч. За. 50 50. 50 л. За. За өчөрэ. За наашир. 50. За авч байгаа тамирчин. 50. 50. Бача, арыг гэдэг. 50 л таач. 50. Гоо гоо. Болтой. Болоогоо. Болтой. Тэвсээ ихтэйг байна. Авч байгаа тамирчин. Сэтгэлзүүгээ дар. Ой ой. Сэтгэлзүүгээ дар. Дар нааша. Яах вэ? За 50, за 50, за 50. Болтой чи болтой. Араа. Галзууч орно шүү урчаа. Бой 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 50. Бой. Бой. Болтой 50. Болтой чи бой 50. Наа чи одоо 50. хүн үү алгасуу. Юу вэ? За байж гараа. 50. Өөртөө аваа тасч үлчээ. Зулаа тасч үлчээ наашира. А А энэ бас гимшээд ухаарад байгаа юм байна. Ухаарлаас урд юм бэ. Уг нь бас гимших юм ааш аваас. Хой 50. Наад хүний чи хараад байсан алтан шагаа тамирчин чи бас яг тас хийсэн эрүүл хүн мөн үү? Энэ нэг нокаутны юм байгаамаа. Яг хөө тэрийг ойлгоорой зүгээрээ гэхдээ зүгээр. За амжилт. Энэ бол сэтгэл зүйн дайралт шүү дээ. Битгий айцаа. За чиний минь зүрхний пульс мүлс гайгүй байгаа. За. За малгайгаа өмсч. За за өмсөж явах. За ингээ. Ай. Ингээд нэгдүгээр раундыг эхлүүлье. Юу зүв чиний бол бусад зугтагч бол маш зөв. Мэдээж өрсөлдөгчдөө тохиолдохгүй байхыг хичээх ёстой. Одоо би та хоёртой дүрмийг танилцуулъя. Хой. Шүүх. Ядаргаад. Хай. Энэ яас даралттай юм бэ? Аа зүг. Ухаарлахгүй юу? Аа зүг. Гимс нь ойрхон юм да шаавас. Энэ хүн яалчгууд час хийсэн эрүүл биш. За. За, та хоёртой би дөрмөг товчхон танилцуулъя. Та хэрвээ энэ тэмцээний, боксны тэмцээний ялагч болох юм бол гадаадд 100% үн төлбөргүй аялах эрхийн бичгээр шагнагдах ёстой. За, ойлгосон биз? А, энэ байгаа олон үзэгчид чиний талд байгаа шүү. Энэ хүмүүсийн итгэлийг даагаарай, бити алдаарай гэж би чамд нэгдүгээр хэлмээр байна. За, тэгээд нэгдүгээр раунд яах вэ гэхээр та хоёр маань бие биендээ түрүүлж хэн нь 3 удаа гар хүрнэ, тэр хүн л ерөөсөө ялагч болно. Биеийн аль ч хэсэгт хүрж болно. А, гэхдээ чи өөртөө алтан шагаа тамирчинд гар хүргүүлэхгүй байх хэвээр. Тийм үү? Мэдээж бултан зугтан ойлгосон. А, алтан шагаа тамирчны аль ч хэсэгт нь, биеийн аль ч хэсэгт нь та 3 удаа түрүүлж хүрэх юм бол ялагч болно. Ойлгосноо? Ойлгохгүй асуух юм байна уу? Байхгүй юу? За, ингээд бүгдээрээ үзэгчтэй. Боксын нэгдүгээр раундыг эхлүүлье. Ой ой. Өө, чи ирийг Яаж одоо ирийг чи зодлох юм уу, яах вэ? Чи зодлох юм уу? Та зугтгаа түрүүн түрүүн тавиад ах юм. Эхлээд энэ хүний биеийн та 3 удаа хүрэх ёстой. Чи Тийм ээ? Иригнээс гарч гэр мэрлүүг харих гэдэг юм яах вэ? За, Хөөй! Ирийг Чи иргэдээ оролцоо чи. Ирийг дараач. Тухтаад шүү дээ. За, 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 за. Айтаг айтаг. Чи бүжиглээд ах юм аа. Чи баар л байгаа юу? Зүхтэр зүхтэйсэн шууд баар л ороод таанцлаад болдог гэж. Үгүй, зодтолтой. Хөөй, нааширэ. Энэ би дүрмийг хэлсэндээ энэ бол бокс, энэ нөгөө чон торох гэдэг тоглоом биш байхгүй юу? Тэ. Тэгээ бодоод исэн чи энэ үнийг хэлээд исэн чинь өөрөө бас яг тас хийсэн эрүүл хүмүүс үү? Хараад явах нь оо, сайхан зүхтөө. Тэнгүүтээ. Оо, ингэж ингэж янзтай байгаа юм. Гоё байна л да. Манай залуучууд ийм гоё нүүрмгий болсон, ийм гоё бие бие барих тийм юм байхгүй болсон, их сайхан байгаа даа. Ингээ бата засажуулагчаа. Манай тамирчин чи зугтаж гүүгээд ах юм бэ. Нүдийн боо. Оо, тэгээ. Яаж байгаа? Манай Нүдийн боо. Тэгээ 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 тэгээ. Тэгэхгүй танаас чи ингээд ямар ч тийм өрсөлдөө явах боломжгүй болгочоод байгаа байхгүй. Йоо, тийш тийш. Оо, зөв. Ингээ сайхан аз эзний асуудал болгоо тавьчих ин хоёроо. За, наашаа яваараа. Хоёрдугаар раунд эхэлж байна, үзэгчтэй. Наашаа. Нэр хэм бэлээ? Гомсрон. Боксын хоёрдугаар раунд эхэлж байна. Хой! Шүүгчээ. Наад чи ер нь хүн үү? Юу юм бэ? За, за, гимшиж байна. Зүйл яваарай. Яа. Үнэхээр олон удаагийн үйлдэл дээр энэ хүн эрүүл бус гэдгийг харуул та. За. За, одоо та хоёр сонсороо. Одоо ерөөсөө үзэгч бид бүхэн 10 тоолъё, гомсрээ. 10 тоолохын дотор та хоёр бие биендээ нэг л удаа гар хүрэх юм бол түрүүлж гар хүрсэн хүний чинь ялагч болгоё. За, би чамайг азтай ялагч болоосой гэж бол чин сэтгэлээсээ хүсэж байна. Ингээд хоёрдугаар раундыг эхлүүлээ, үзэгч яа болоогүй шүү. За, би мэдээд аваараа, мэдрээд аваараа. Ай, ай. Ой, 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 ой. Ой, ой. Ой, бол. Ай, Ай! ай. Ай! Ай, чи хоёулаа тас хийсэн хүмүүс биш шүү дээ, бурхан минь яана. Нэг хоёр За. ингээд азрах мөргөлөх гээд байгаа юм шиг юм байна. Бүгд тэр хамтдаа 10 тоолж эхлэе. 1. За, ажилладаг, ажилладаг. Алчгаа дамжиж урд чи байна. Төв, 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 төв. Ай, ажилладаг, ажилладаг. Алчгаа дамжиж төв байна. Самаа самаа, гомсроо ажилладаг, ажилладаг. Гомсроо ажилладаг. Яа, бурхан. Ажилладаг, ажилладаг. Урд чи байна штэ. Уршаа, уршаа. За, чамд яг хоёр удаа хүрж болно. Гомсроо ажилладаг өдөө, ажилладаг өдөө. Ажилладаг, үзэгчдээ дэмжиж хаана байгааг нь хилээд. Ваа, зү. Аа, зү. Аа, зү. 10 тоолоо болцлоо. Гомсрээ. Та хоёул нүднийхээ боолтыг авъя. Баахгүй хэн чадаг юм чинь. Чимэнд хөөрхий ганцаараа энд ингэмэр болоод ах юм. Ингээд ахын бокстод байгаа мó, ямаа самнаад байгаа мó. Мэдсэнгүү. За, би чамааг өгнө, яаж хийж яагаад ялагч болгочмоор байна. За, тэгвэл ингээ. 2 дугаар, 3 дугаар раундыг эхлүүлье. Одоо бол чиний нүдийг боохгүй. А, харин чи эндээс нүдэ боосон гарч ирж байгаа тамирчинд нэг ч удаа цохиулахгүй зугтаж бултаж чадсан тохиолдолд чамайг ялагч болгоё. 10 хүн удаа тоолъё бид юм хүн заяа. За, ингээд чамдаа амжилт хүсье, бүгд 10 тоолъё. 1 2 3 Зүхтаатай! 4 Яадаг ордгийн шүү. 5 6 7 8 Yes! Чи дасгалжуулагчаа шалаад итгэл яаж байгаа юм бэ? Ятно. За баяр хүргэнэ. Ядагшуулсан. Батбар дасгалжуулагч. Үзэгч та бүхний дундаас гарч ирсэн нэгэн сайхан энгийн монгол залуу маань ядагшуултаа. Халуун баярыг хүргэе. Та бүхний маань ач маш их байлаа. Зүгээр. 51 2 Оо манай ирчүүд ядагсан ч гэсэн бас нэгэндээ баяр хүргэе. Аа яаж байгаа юм бэ? Босолтоо! Яава. Босооч! Яаж байгаа юм бэ? За. Үзэгчтэй болоо штэ. Та нарт юу гинэ? Юуг л та нар дундаасаа гаргаж ирсэн үнийг дээш давшичээл зүхтаад байж хөвдөө. Энэ бол та бүхэнд барьсан сюрприз хиймэл хүн чүүчил гэдэг зүйл байлаа. Тэ чи надаас өндөр юм бэ? Харин тийм байна. Баярлаа, баярлаа, баярлаа. За ингээд та бүхнийхээ дундаас гарч ирсэн азтан болсон, ядагч болсон эрхэм үзэгчийгээ хүндэтгэөрэй. Гомсрноо тайсаурий. За ямар ч гэсэн баярыг тэр хардаа. Ийм олон хүн чамд итгэл хүлээж ирсэн байхгүй юу? Яг чи ингээч нөгөө. Аа. За баярлалаа гомсроо миний хажууд гараад зогсчих. Өөрөө сая хаанаас гарч ирлээ? Ганцаараа явсан үгүй. Эхнэртэйгээ явж байгаа юу? Оо за за. Нэгэн сайхан Монгол үсгий бас өөрөө чи эхнэр юм байна. Хэдэн хүүхэдтэй өгөө? Нэг хүүхэдтэй юм байна. За тэгвэл манайхантай хамтарч ажиллаж байгаа цэцэгт мэнчилгээний хамт олонны бэлэг болох Часулаан сарнаа цэцгийн энэхүү бэлгийг би чамд биш. Өдийгөөс өдий хүртэл чамтай хамт ханилсан, асаж явах чинь, алдаж онож явах чинь, аль ч цаг чинь үргэлж хажуу чинь хамт байдаг инкри хайртай ханд чинь баглаа цэцгийг өргөн барьж байгаамаа. Ой ой. Нэгэн сайхан Монгол өсгөд энэхүү цэцэг очин хэлсэн ёсороо Төвжилтэй аял компани хамт олонны зүгээс Мөрөөдлийн театр продакшны хамт олон мөн хамтран ажиллаж байгаа гомсүрэн танаа хөгжилтэй ККК-гаар удаан үүд итгэл хамт байгаль нуурын чиглэл үн төлбөргүй аялах эрхийн бичгээр шагн сугаа. Чим дор утас хаяа бүх зүйл нь байгаа. Сайхан аялаад амраад ирээрэй нэг шүү. Өөрөө явж амжихгүй бол яад ихнэрийгээ явуулчаарай заяа. Сайн сайхны бүсээ. Танаа гэрүүл үргэлж сайн сайхан бүхэн тохиолж явах болтугай. Суудлаа сууж болно. Баярлаа. Гомсүрэндээ баярлаа. Оо гэр бүлийнх нь хүн тэд сууж байна. Оо, хүүхдтэйгээ яв юм уу? Аа, энэ сууж байна. Аа, за. Та хоёрт аз жаргал хүсье. Сайхан Монгол өсгөйг ханаараа болгож авсан байна. Монголын маань үрс маш олон бол болтугай. Та хоёр нэг биш нилээд олон хүүхэдтэй болохыг бодоорой. Тэгээ та хоёртой зориулаад би нэг эртний сайхан ерөөл тавьчих. Эмэгтэй бүсгүй чи урд хормоноос чинь улаан цурман хүүхдүүд овуу цувуу унах болтугай. Хойд хормоноос чинь хорчгол дэрчгэр банд нар хоргол хомоо шиг цув болтугай. Монголын үрс маш олон бол болтугай. Манай тоглолт